зөвхөн спортт л допинг гэдэг гэж бодож байна уу? Үгүй ээ. Төрийн ялд бизнес манах шиг авилгдсан оронд бүх юмд допинг байгаа. Ногоо дарах хүчийг допинг гэдэг байхгүй. Улаан бол тавчтай мэтрүүлгийн 51 дугаар эхэлж байна. Өөрт нь байглаас саяасан хүч өрсөлдөгчөө дийлэх асуудлаар шийдэхэд нь хүрэлцэхгүй байгаа хүн сэргээ сэргэлж тамираа нэмдэг юм. Үүнийг дэлхийн нийтээрээ допинг гэж нэрлэдэг. Үгийн хувьд допинг гэдэг нь хор дэмий нийлбэрийг илэрхийлэгч, агуулгын хувьд хүч сэлбэгч, хүч тамир нэмэгч юм. Өнгөрч байгаа 7 хоног допингийн асуудлаар дүүрэн байлаа. Эхнийх нь өмдөсний бүхний авраг инх төгсийн оюун бол. Өнгөрсөн наадмаар төрүүлж улсын авраг цолонд хүрсэн түүний албан ёсны шинжилгээнээс допинг илэрсэн. Өөрөө хүлэншүрхгүй байгаа хэдий ч хоёр шинжилгээний хариу зөрөөгүй. Ингээд Монголын үндэсний бүхний холбооноос түүний барилдах эрхийг 2 жилийн хугацаатаа хассан. Гэвч тэр энэ цагаан сарын барилдаанд барилдна гэдгээ хэвлэлээр дамжуулан мэдгдсэн. Харин хэсэг бүгчүүд түүнийг барилдвал цагаан сар болоод төглөхгүй лээ. Урдахгүй бол бид нар дараагийн арга хэмжээ цагаан сарын барилдаанд барилдахгүй байж болох гэсэн ийм асуудал байгаа. Асуудал допинг хэрэглэсэн бүхтөө биш. Допинг хэрэглүүлэх боломж нөхцөл. Хэрэгсэлд нь хүлээлгэх хариуцлага шударга бус, тэгш бус байгаад асуудал байна. Улсын авраг оюун болтод шууд биш утгаараа бас нэг допинг байгаа. Тэр бол улсын хурлын гишүүн, үндэсний бүхний холбооны ерөнхийлөгч, Монгол улсын даяар дурсагдах далаа дайн тархан авраг Батэрдэн. Олон улсын баталгаатай лабораторид хийсэн шинжилгээгээр оюун болт нь допинг хэрэглэсэн гэдгийг 2 чуда нотолж холбоо нь барилдах эрхийг хассан ч оюун болтод нөлөөлөхгүй байгаа. Учир нь түүний хүч бол Батэрдэн багшна. Улс аймаг, сумын цолтой бүхчүүд энэ тэгш бус байдлыг эсэргүүцэж холбоондоо шаардлага хургуулсан. Тэдний шаардлагын гол зорилго бол ямар нэг допинггүй шударга бүсэлдэе. Монголын бүхэн өв уламжлалыг хамгаалж чадгалаа гэж байгаа. Хоёрдугаарт Багвар нэртэй барилгын компани цагдаагийн алпагчдын нийгмийн асуудлыг шийдэж хөнгөлөлттэй нөхцлөөр орон сууцаар хангах төслийн гүйцэтгэгчээр шалгарч ажиллах хугацаанд үүрч ирсэн авилгын дарамтуудыг дэлгэж ярьсан тохиолдол. Багвар компанийн захирал оюуны хэлж байгаагаар энэ компани анханасаа тендер зохион байгуулагчдыг 150 сая төгрөгөөр допингдж энэ төслийг гүйцэтгэх эрх авсан байна. Өөрөөр хэлбэл энэ компани захирал оюуны өнөөдөр ярьж байгаа асуудал үүсгэсэн өмнө энэ барилгын төсөл эхлэхдээ л хууль зөрчсөн байна. Эднэр 2 тэрбум орчим төгрөг өгөх юм бол тендерт авна гэсэн шаардлага тухайн үед Багвар компаниг хариуцж байсан эйжид манд тавьж байсан. Ингээд өдөрт нь 150 саяг бэлнээр гаргаж өг гэсэн шаардлагыг эйжид манд тавьсан. Шаардлагын дагуу 150 сая төгрөг өгөөд л тендерийг нь авсан. Тус мөнгийг аваачиж өгөхөд од гэрэл, даваан юм, анх заяа, цэвэнэ гэд хүмүүс хамт явсан. Гэрчлэхэд бэлэн байгаа. Урьдчилгаагаа өгөөд гэрээ байгуулахад алба хаагчдын мөнгө оронгуут ярьсан мөнгөө өгөөрэй гэж хэлж байгаа нь диктофонд бичигдэж үлдсэн байгаа. Энэ тендерийг тохирч байгаад худалсан эндээс харагдаж байна. Авилгын эсрэг хуулийн 7-1-2 бусдад шан харамж өгөх, өгөхөөр амлах, зуучлахыг маш тодорхой хоригсныг 4 жилийн өмнө зорчиж энэ ажил эхэлсэн байна. Анхнаасаа авилгаар эхэлсэн ажил дээр авилгын хэмжээ хамрах хүрээ улам бүр өсөх нь байгалийн хууль. Ингээд энэ 7 хоногт орон сууц барих ажлын хэсгийг ахлагч цагдаагийн хурандаа цогт байрыг өөрөөс нь 2 пентхаус 30 орон сууц нэхэж дарамтлсан гэж мэдээлсэн. Мэдээллийнхэн дагуу хэрэг үүсч хурандаа цогт байр одоо шалгуулж байна. Хэрв оюун захирлын хэлсэн бүхэн үнэн бол өөрөө авилгын хэргийн оролцогч өгөөд өндөр дүнтэй авилгын хэргийг нуун далдалж байсан. Харин захиалагч тал буюу цагдаагийн удирдлагууд хууль заасны дагуу ашиг хонжоо харж бусдад давуу байдал үүсгэж допингдсан байна. Ийм хэрэгээр мөн ял авах болно. Монголд ингэж допинг хэрэглэхгүйгээр эхэлдэг барилгын ажил байхгүй гэхдгийг сэрэ байдаг. Олны тунд 10% гэж хэл сүртэл бий болоод удаж байна. Yeah.
Энэ 7 хоногийн допингуудаас хамгийн ноцтойг нь одоо ярилцъя. Монголын төр, төрийн сайдаар допинг гэж өөрийн холбогдсон ноцтой хэрэгүүдээс төр хөндөрсөн маш тодорхой жишээ. Улсын хурлын гишүүн Номтой Баярын бүрэн эрхийг төтгөл зүүлж шалгах шаардлагатай гэж үзээд улсын ерхий прокурор их хурлд түүнийг төтгөл зүүлж өгөөч гэж саналаа хүргэсэн. Хуулийн дагуу холбогдох дэд төрөө хурлдаж шийдвэр гаргахаас улсын хурлаар хилцэх хүртэл төрийн хуулийг хинч сахиагүй. Төрийн хуулиас илүү хүчтэй энэ асуудлыг хуулиас гадуур зохицуулсаар ирлээ. Янз бүрийн улс төрийн тохироо явдаг. Яг асуудлыг одоо хурлын гишүүд ихтгэл үнэмшлээрээ одоо шийддэг байдалд одоо хөндлөнгөө нөлөө оруулдаг. Тийм үү? Одоо цаагуура одоо ямар тохироо их гээд ямар асуудлыг хүлээгээд тийм ээ? Ингээд асуудлыг удаашруулад хууль зөрчөөд байгаа нь маш эргэлзээтэй байхгүй. Улсын ерхий прокурор улсын хурлд асуудал оруулахдаа улсын хурлын эрхийг харгалзах үүрэггүй. Харин улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төдөлзүүлэх хэсгийг ажлын 2 өдрийн дотор хилцэж шийдэх үүрэгтэй. Гэтэл хуулийн сайд ингэж хэлж байна. Алдашгүй байдлын дээр туурав их хурл 48 цагийн дотор шийдвэрлэх гэсэн хуулийн заалтаа юм. Прокурор тэр асуудлыг тавихтаа энэ их хурлынх нь бүрэлдэхүүн байна уу гэдгийг анзаарч асуулаа ярих хэрэгтэй шүү дээ. Прокурорын байгуулгыг төлөөлдөг, их хурл их хурлыг төлөөлдөг. Их хурлын удирдлагатай асуудал ярьж энэ алдашгүй оруудын гишүүд нь байна уу юм? Ирс байна уу гэдэг яахан судалж тавихсан болов гэж би бодож байгаа. Яагаад гэвэл илэрхийлүүлэн дэж анзан байхгүй бол асуудал тавьчихсан шүү дээ. Түүний хэлж байгаа энэ үг, энэ үйлдэл хуулийг илтэд гажуудуулж байна. Хууль зүйн сайд хуулийг гажуудуулан байж улсын хурлын гишүүнийг хууль зөрчсөн эсхийг тогтоох улсын ерхий прокурорын саналд саад тавила. Яагаад ингэх болов? Сэтгүүлч нийтлэлч оргилма. Нимд орж, ним тайшрын гэр бүлд өрөө төлгөө гэсэн гарчигтай нийтлэлдээ ингэж үчжээ. Учир нь Нэмдорт сайд нэгэн цагт 100 айлын хажууд байрлах Шинхуагийн байр руу гүйдэлтэй болж, хожим нь Шинхуа Макийн 10% эзэмшдэг байснаа Макт зарсныг мартаж болохгүй. Мартахч ирэхгүй. Тодорхойлбол Нэмдорж ним тайшрын гэр бүлд өртөө, тэрээр өрөө төлж байна. Хууль зүйн сайд маань энэ 7 хоногт олонний өмнө удаа дараа хувийн компани, хувь хүний хамгаалтын албаны даргаын дүр тоглож үзүүллээ. Улсын хурлаасаа хүчтэй дэд хороо байдгийг тэр хорооны 5 гишүүн улсын хурлын 75 гишүүнээс ч хүчтэй шийдвэр гаргадгийг харууллаа. Монголд байгаа ганц шударга сайд болохоор жинхнээсээ нэг гэр бүлд үйлчлээгүй. Зүгээр л тоглосон баг. Нэгэн цагт ааварын допинг дуулж тамир сууж байсан болохоор өнөөдөр хүүг нь нэр нүрээр допингдож аюулаас гэтлэхээр хичээж байгаа нь шудрах хүнийл хийх үйлдэл. Хүн чанарын хажууд хууль бол зүгээр бичигдүүд шүү дээ. Тиймээс улаан бол Нэмдор сайдад уриалж байна. Хууль зүйн сайд Нэмдорч та өөрийгөө дэлхийд дээрх анхны амьд хууль болгож батлуулах төсөл санаачилж улсын хурлд өргөн байр. Эсвэл хүн чанарын яам байгуулж худлаа хууль дээр нэрсэн нөхдүүдийг энэ нийгмээс шахаж гарга. Хууль зүйн сайдаар допинг дуусан Номтой Баяр гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх хэсгийг холбогдох байнгаар төцүүлгээр хэлсэн. Хүний биед халдаж, хариуд нь халдлагад өрчгсөн яваа халдашгүй бүрийн эрхт гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх нь зөв гэсэн шийдвэр дэд хороноос гарсан. Одоо их хурлаар хэлсэн. Эрх хүрэгч намын дотоод хуваагдал хэвээрээ байгаа бол Номтой Баяр гишүүн бүрийн эрхээ алдна. Харин нэг намын эсрэг бүлгийн гишүүд хууль зөрчсөн үйлдэлүүдээрээ барьцаалагдсан байвал Номтой Баяр гишүүн бүрэн эрхтэйгээ үлдэнэ. Яг Номтой Баяр гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх асуудлыг эд хэлцэж байх үеэр гарсан нэг мэдээг та харж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн асуудал эд яригдж байхад огт дуулдаагүй мэдээлэл яагаад энэ өдрүүдэд гарах болов? Хэрэгцээ үзэгч та тунгаан бодоорой. Альва мэдээлэлд үргэлж нэхур хандаарай. Та бүхэнд энэ 7 өнөрт олонний анхаарал татсан допингийн мэдээллүүдийг тавчлан тоомлж хүргэлээ. Допинггүй спорт, допинггүй төрийн ажил, допинггүй улс төр, допинггүй ус мэддэг. Маска зүгээрээ.